Okay, hello guys. Энэхүү видеон дээр би channel update болон номны хатлаар ярих гэж бодож байна. Өнгөрсөн хэсэг хугацаанд би өдөр болгон олон нийтлэгтээ өдөр болгон YouTube-аар мал upload хийх гэж оролцсон. Тэгээд ер нь бол 19-аас 21-ний хооронд 21 өдрөөр өнгөрсөн байна. 21-нд 2-ыг апсаад хийсэн байна. 22, 23, 24, 25, 26, 27. Ер нь бол өдөр алгасахгүй дэвжсэн байна. Тэгээд энд бол бас нэг өдөр алгасан байна. Дарамтлаа. Нэгтэн өдөр алгасна гэхдээ ер нь бол үсрээл нэг өдөр бол алгасаад ер нь бол өдөр ер нь бол идэвхтэй байх гэж бол YouTube дээр бол хичээжсэн байна. Тэгээд плейлист гээд арах юм бол Game Engine плейлист гээд 9 видео олцсон байна. Cross site scripting гээд cross site scripting client side attack educational video гэж байгаа юм байна. Тэгээд Windows API for hackers бас гурван видео оруулсан байна. Энэ дээр бас хийж байгаа хамгийн task manager hackathon хийтөө одоо өөрийнхөө malicious software-ыг task manager дээрс одоо харагдахгүй болгоно гэсэн тийм хийж байгаа юм бас хийж яг дундаа явж байгаа. Хамгийн сүүлд бол бид нарын видеоныхоо мэдэн дээр бол энэ одоо процесс лист гэдэг энэ листүүд нарагдаж байна. Миний компьютер дээр ажиллаж байгаа эдгэрийг бол гаргаад ирсэн байгаа. Эдгэрийн memory л одоо энэ дотроос өөрийнхөө параметрыг нэмэх гэсэн үг. Гэрээ нөхгүй бол user man энэ процесс гэдэг бид нарын malicious software-ыг бол килэгээ ичиж болно. Тэгээ бас task гэдэг эдгэр зүйлсийг бол энэ дотроос бас параметр харагдахгүй болох ёстой. Тэгээд ер нь бүр юмсыг үл үзэгдэх болон түүний дараа бид нэр дараагийнх нь энэ Windows-ийн Core API-д үзчихдэг байх. Энэ бол ерөөдөө бас гоё плейлист бол олно гэж байна. Тэгээд CUNX нь бол миний яг хакерийн сургалтны дээрээс одоо яг зориулсан. Яг сургалтын үеэр бол рекорд хийсэн видеоноо талаар гэж байна. Энд бол 3 видео. Энэ бол яг төлбөртэй сургалт. Тэгтээ өнөөдөр би бас видеоны YouTube дээр public free үтж болохоор асан тарьсан байна. Гэхдээ security challenges энэ бол энэ плейлист 5 плейлист болсон энэ хэд оногт бол нэмэгдсэн байна. Сүүлийн эс хугацаанд хвчлэн байвал ерөнхийдөө JavaScript game engine энэ дээр бол илүү их ажилласан байна. Яагаад гэхээр надад бол энэ дээрээс donation ирдлээ гэж бодсон. Тэгж бодсон шалтгаан нь болохоор би яг game engine дээр нэг видео апплоад хийчихэл өглөө нь апплоад хийчихэ ч юм өнгө өдөр мэжэл дараа нь донэш орж ирээд авах юм бол окей хүмүүс users мэн одоо ямар үзэж байгаа хүмүүс мэн хэвчлэн game engine плейлистийг үзхийг илүүгээр сонирхож байгаа юм байна гэсэн бодол төрсөж бас би энэ дээр бол илүү ажилласан. Видеод бас энэ reflected cross site scripting client side attack гэдэг дээр дахиад хэд хэдэн видеонууд бол нэмж оруулах нь бол ер нь бүтэн курс хийл болохоор зүйл. Тэгээ энэ дээр би одоо дахиж видео нэмж оруулахыг хүсэж байгаа шалтгаан нь болохоор энэ одоо миний хакерийн сургалтанд сууж байгаа Chavez Manners Facebook message би snippet хийсэн. Гэхдээ user name-ийг бол энэ тул нуучсан байгаа. Гэхдээ өөр нүний дээр арай өөр нэг бас message түүнийг би одоо санахгүй байна. Энд улаан аргах юм бол remove message гэж нөгөө нэг одоо одоо энэ шиг юм уу тэр юм байна. Энэ мессеж бол устгацсан байна. Энд бол би яг юу гэсэн надад санахгүй байна. Тэгэхдээ эндээс арах юм бол багшаа би өнөөдөр нэг сайтаас баг болоод тэрийг хилж өгөөд шагнал авсан гэж байна. Тэгэхээр энэ бол одоо энэ бол маш сайн зүйл. Одоо ethical hacker хийгээд одоо ямар нэгэн өвөл бус зүйл хийхгүйгээр одоо хак хийгээд сайтнаас одоо алдааг нь олж өгөөд шагнал авсан гэж нэг нь бол энэ нь very nice. Тийм учраас би ерөөхдөө дахиад энэ дээрээ reflected хамгийн ихний видеонууд reflected cross-site script гэдэг зүйлийг үзсэн байна. Өмнөд дараа бол одоо би stored cross-site scripting янз бүрийн явах болно. Тэгээд ерөөхдөө цааш энэ cross-site scripting гэдэг үг дуусна дараа бол cross request and cross CRSF
CRS cross request юу вэ? Cross request forgery request. Аа нэг үгэн санахгүй. Гэтэл үгэнчлэр нь бол бас web-ийн client side attack-ууд ерөнхийдөө бас free YouTube дээр бол бас сийнэ гэж бодож байгаа. За тийм ерөнхийдөө бол YouTube channel дээр бол би ийм их байдлаар бол өнгөрсөн хэд хоногт бол ажиллаж ирсэн байна. Нэг зүйлийг харахад энд их одоо энд нэг зүйл надад их бас таалагдж байгаа юм харагдаж байгаа. Эхнээс бол ямар ч мөнгө олохгүй л гэхдээ энд зүгээр надад бол таалагдж байгаа нэг зүйл нь юу гэхээр би ингээд видео руу орж ирээ, плейлист руу ч юм орж ирээ харан. Тэгмээ лайк гэнд энэ дандаа 100% байгаа. Нэг ч хүн дислайк дарахгүй. Тэгэхээр үзэж байгаа хүмүүс нь бол бүгдээрээ нэр хитэй бол видеонод мэн бол таалагдчихж байгаа юм байна гэсэн бодол бол төрж ийн юм одоо харахад бол ингээ харахад энийг бол би ихтэй миний зүг би энэ сүүлийн игнийг бол ер нь бол тооч хардагчгүй ер нь бол хвчлэн би бол хитэн хүн үзсэн коммент байна уу юу гэдэг энэ хоёрын хвчлэн хардаг гарч ирээд тэгтээ энэ шиг би байн гарч ирдэггүй би шиг зөвхөн энийг видео рекорд хийж апплоад хийхгүй дээр би шиг гарч ирж хардаг өмнөх видеон дээр ямар нэгэн коммент ч гэсэн би бас хариуг нь бичиг болгос олддог бичиг гэж. Тэгээд ерөөхдөө сайн би анзарч байгаа бол ер нь бол баахан 100% гэсэн. Монгол ерөөхдөө бол эдийнуд минут нас үзэж байгаа хүмүүс нь бол таалагдж байгаа байна гэсэн бодлыг бол бодлол орж ирж байна. За тэгээд энэ дээрээс би энэ хүү үеийн дээр би яг гол одоо ярих хэрэгсэж байгаа зүг нь номны талаар тэгээд номтой холбоотойгоор бас энэ чаналтай холбоотой зүйлсээ тоо ярихыг болсож байна. За тэгэхээр би яг одоо номныхоо ноорог дуурай. Би ихтэй өмнөх номын видеон дээр би номны апдейт гэдэг видео энд апплоад хийсэн байгаа. Хаана? JavaScript номны, Parameter номны талаар апдейт гэдэг энд chapter гэдэг юм байна. Энэ видеоны маань видео апплоад хийсэн. Энд дээр би бас ярьсан. Номныхоо одоо яг номныхоо яг бичиж байгаа хэсгээс би одоо үзүүлэхийг хүсэхгүй байна. Ер нь бол номоо дуусчаад үзүүлнэ гэж ярьсан боловч би яг энэхүү тийм дээр бол одоо норгоосо жоох хэсгийг нь харуулъя гэж бодож байна. Тэгээд зөвхөн тэгэхээр би ихлээд өөрийнхөө Linux компьютерд болгоод татгүй. Окей. Зэнт бол одоо яг миний номны ноорог бичиж байгаа эсвэл чинь би энэ дотроос сарах юм бол ийм их үе хитэн зүйлийг бол бичсэн байна. Хамгийн эхлээд упс. Хамгийн эхлээд интро бичгээд тэгээд маскред стори параметрны төрлүүд. Гэхдээ энэ бол дараал нь бол энд бол хамбар замбрааг багтаж байгаа. Энэ бол яг би дараа номон дээр яг орлоод яг тул дараал нь бол янзлан зүгээр би одоо энд бол бичгээд оролцож байгаа зүйл нь ухаан одоо интернетийн байдлаар ийм их хүн зүйлийг бичсэн байна. Тэгээд нийт бичнээ мөр зүйл бичсэн байгаа юм үс юм бол нэмж 14 мөр энэ зүг тий санагдчихэв би ч гэсэн тий 814 мөр ийм тооны үг 4852 шиг бичигдсэн байна гэж юм хэмжээтэй 16000 одоо нэг юм дээр ном байна. Гэтэл ном байна дүнгийн одоо номныхоо их хэсэгт л явж байгаа. Зэрэгээ би номныхоо нэг хэсгийг үзээд одоо энэ хамгийн сүүлд сайн нэгсэн. Номны дизайн дээр би одоо энэ бол яг chapter 4 хавцаа байх боловч гэж миний хэмжээний хамгийн ихтэй бол ном маань бол introduction танилцуулах үгтэй байна. Дараа нь параметрны түүх тэгээд бүр бусад жоохон оршил маягийн мэдээллийн чанартай юм уу зүйлсүүд бол ихний хэсэгт нь бол байна. Дандаа мэдээллийн чанартай зохиогчийн талаар түүх юм уу миний талаар түүх тэгээд зохиогчийн гэдэг нь болохоор би хоёр янзын зохиогч ярьж байна. Нэг нь болохоор номны зохиогч гэдэг нь бол би өөрөө нөгөө нь болохоор JavaScript параметрыг зохиосон хүн branding age гэдэг хүн байгаа.
Тэгээ програмын хэлний төвх гэх мэтчлэн зүйлсүүд юм. Яг энэ JavaScript програмын хэл одоо хамгийн амжилттай нэг цаг үе хамгийн амжилттай програмын хэл болж чадсан гэх мэтчлэн. Тэгээд компьютерийн шинж тэмдгийн холбоотой нэг хэсэг зүйлсүүд ихнийс хэсгүүд өгдөг баг. Тэгээд chapter 4 5 гэсэн нь chapter гэдэг нь би одоо бүлэг гэх юм аа шин. Би chapter гэдэг үг би монголоор яг хэлж мэдэхгүй байна. Тэгэхээр номнууд дээр л нэг chapter гэвчихсэн байдаг. Chapter 1, chapter 2, chapter 3. Аа би ерөөдөө та chapter анаас өөр бүлэг гэх юм уу? Номын бүлэг гэж юм. Окей, whatever. Аа тэгээ яг энэ 4 юм уу 5 дахь хэсэгт нь бол энэ нэр томьёо болон тодорхойлолтууд гэдэг хэсэг орж ирнэ. Тэгээ би нэг хэсгийг харах юм бол маньгүй номын дараах нэр томьёо болон тодорхойлолтуудыг English хэлээр нь ашиглах болно гэж байна. Аа тэг учир нь энэ хүн ном энэ хүү нэр томьёонууд нь компьютерийн шинжлэх ухааны бодлого ECMAScript програмын хэлний хувьд онцгой учиртай үгнүүд бөгөөд энэ хүү номд олон удаа одоо эдгээр үгнүүд нь маш олон удаа давтагдсан. Энд энэ бас зас шигэр юм харагдаж байна. Эдгээр үгнүүд нь гэж онцгой учиртай үгнүүд бөгөөд эдгээр үгнүүд нь энэ хүү номд маш олон удаа давтагдсан бичигдэг тул намныхоо энэ хүү эсэг эдгээр үгнүүд эдгээр үгнүүд ардлын хэсгэн эдгээр үгнүүдийн тодорхойлолтыг миний жоохон найруулгад авах зүйл тахсан нь бол товчхон бичиг хүслэ гэж энэ нь одоогийнхоо норг тэгээд ECMAScript ECMA International олон улсын стандарт гэдлүүдийг ичгийг хүслэ. Энэ хоёрын дунд бас нэг өгүүлбэр бол байх болоо. Тэгэхгүй бол жоохон юм орж ажиж ажих санагдчихлаг юм. За яг тэр нь яг тэгэхээр төгсөл нь нэг юм хөө байдлаар дуусах. Ер нь санаагад очичаа. Ecma International олон улсын стандарт хэллэгүүдийг мэддэг байх нь дараа нь амьдрал дээр интернетээс мэдээлэл авахад илүү үр дүнтэй байх болно гэж байна. Би бол одоо өөрөө computer scientist. Тэгээд яг scientist гэдэг үгний үгс үгээ гэр бас өөр юм болж байна. Тэгээд computer яг бас л нэр том юм энэ төр чим бас нэг өөр газар би номныхоо нэгс бас бичиж магадгүй. Андаа компьютер сайентист гэдэг нь одоо би өөрөө компьютер сайенс гэдэг нь заа сайентист гэдэг үгээр ярьмаар гоо нэг юм дээр. Гэхдээ зөвхөн одоогийнх нь Ecma International одоо энэ олон улсын стандарт хэллэгүүдийн мэддэг байх нь дараа нь амьдрал дээрээс мэдээлэл авахд илүү үр дүнтэй байх болно гэж байна. Би одоо интернетээс дандаа яг одоо яг тэр програм хэлний JavaScript одоо шинэ JavaScript дээрээс одоо ярихад бол би яг тэр үгнүүдээр нь зүг бичих юм бол тэр оо хайсан зүйлээ би интернетээс маш хурдан олж олддог. Тэгмэд манайд одоо Монголд одоо програмын хэл зааж байгаа одоо их сургууль муулал ч юм уу ингээд сургууль төгсөөс бакалавр ч юм амар мундын цолтой хүмүүс ингээд тэд нартай би очиод уулзаа ярихад бол үнээр хэцүү санагддаг. Би одоо яг энэ English хэлбэр нь одоо computer science энэ гэлтгүүдээр би гадны дэлхийд аяар байгаа хүмүүстэй чөлөөтэй ярьж болдог мөртлөө Монгол хүнтэйгээ ярих гэхээр ойлголцож чаддгүй юм барьсан бол айгүй олон удаа над тохиолдчихсан. Тэгэхээр монголчууд энэ өгнүүдийн компьютерийн одоо хэллэг нэр томьёоудыг бол орчуулчихсан байдаг. Энэ бол миний бодлоор бол маш муу зүйл. Яг мэрэгчлэн хэллэгүүдийг бол яг мэрэгчлэн яг байх ёстой зүйлээр нь байлгасан зүг. Жишээлх юм бол одоо би хөгжим сурья гэхэд до, ре, ми, фа, соль, ля, си, до гэдэг 7 нот байгаа. Энэ 7 нотыг бас монголчууд айгүй бол бас орчуулчих юм бол дараа нь одоо хоёр хөгжимчин хоёр өөр улсын хөгжимч хоорондоо дуусаад ярих гэдэг нь хэцүү болно. Яг түүн шиг одоо эдгэр зүйлсүүдийг бол одоо хөгжмийн хэлэнд бол орчуулдаггүй яг Монголд одоо хөгжимчд бол эдгэр зүйлсүүдийг хөгжмийнхний югаар бол яг л энэ гоон зааж байгаа. Тэгтэн програмын ертөнцид болохоор монголчууд болохоор эдгэр үгнүүдийг орчуулчихсан байдаг. Тэр нь бол надад бол айгүй төвтэй санагдаа. Тэгээд бас номоо очиход бас тэдгэр үгнүүдийг би монголоор бичих гэж ингээд нэг хэсэг бас оролцсон янз бүр энэ бас айгүй олоодаа над проблем тодорж ирсэн. Тийм учраас би энэ төл одоо компьютер сайенс одоо мэрэгчлэн хэлдүүд гэж нэрлсэн зүг байх. Одоо энэ үгнүүдийг би яг англиар нь үлдээгээд тэгээд номны хойно chapter 4 одоо энэс их номны одоо тэр 4 5 хавцал бол байх болоо энэ нэр томьёо тэгээд тэгээд тэнд нь бол одоо би эдгээр үгнүүдийг тайлбарын одоо доор нь бол монголоор бичсэн байгаа. Одоо шилэн type гэдэг нь English me type гэдэг үг нь монголоор бол төрөл гэсэн утгатай үг бөгөөд ECMAScript програмын хэлнээр одоо энэ номонд бол
датаны төрөл гэсэн утгаар бол та IP гэдэг зүйлийг бол ашиглана гэж датаны төрөл гэсэн утгаар ашиглах болно. Аа тэгээд энэ одоо EgMask параметрын хичнээн дата төрөл үүдэм бэ? Хэдүүдийг хөрөнгөө ашиглах гэсэн одоо тэр нь бол бас өөр тусдаа би даасан чаптер бол бүлэг болно. Аа тэгээд тэр нь би яг хэд бүлгийн одоонд энд мэдэхгүй байгаа учраас бол энэ хүн номны data types гэсэн хэсэгт EgMask 2 буюу одоо JavaScript гэдгний 10 дахь хувилбар гэж бодож байгаа нь 2020 оны стандарт 10 дахь одоо JavaScript 10 хэл дээр байгаа дата төрлүүдийг бүгдийн тус бүрд нь тодорхойлон дэлгэрэнгүй бичсэн байгаа чинь одоо энэ номын data types гэдэг. Магадгүй яг энэ digital book одоо энэ сайтн дээр бол миний watchmecoding.club сайтн дээр үнэлдэг байна. Аа яг түр ажилд ордог яг энэ номынуд яг ажилд ордог зүйл бол энэ data types гэдэг нь бол link байх бах энэ сайтн дээр л а тэр линкэн дээр дарангууд шууд тэр номны бүлэг рүү эсвэл шууд өсрөөд очиж чинь. Аа тэгээд би нуртлт нь odd zig гэж тавьсан байгаа. Одоо энэ тоолын дээр тавьсан нэг бол би жоон байж байгаа. Одоо би дараа нь values гэдэг ярьж байгаа. Компьютерийн шинжилгээ ухаанд компьютерийн санах хувьд хадгалагдаж байгаа ямар нэгэн датаны утгыг parameter value гэж нэрлэдэг гэж. Компьютерийн шинжилгээ ухаан гэдэг бол computer science гэдэг зүйл бол JavaScript параметрээс бол хамгийн гол том зүйл компьютерийн шинжилгээ ухаан гэж би энэ заримд нь тодорхойлон бичсэн шалтгаан нь болохоор энэ зөвхөн энэ value гэдэг үг бол зөвхөн JavaScript параметрээс ашиглах зүйл биш. Энэ бол өөр бусад параметрүүдэд ч гэсэн компьютерийн бүх параметрүүдэд энэ зүйл ашиглах болно гэж одоо дараа нь болохоор компьютерийн шинжилгээ ухаанд компьютер санах хувьд хадгалагдаж байгаа ямар нэгэн датаны утгыг параметр хэлэнд value гэж нэрлэдэг. Одоо энэ үгнүүдийн тодорхойлолтууд нь андингууд дараа нь primitive value нь бас дотор зардаг. Эдгээр зүйлс нь яг сүүл яг номдэр гарт бол эдгээр нь бас дахиад дотор бүлэг бүлэг болон ангилдагдах бах тэр нь дараа нь илүү үзэгцтэй болно ном байна. Одоо дараа нь value гэдэг зүйлийг бол одоо ингэ мэдсэний дараа бол дараа нь primitive value гэж яг юу юм бэ гэдэг нь EgMask параметрэнд энэ 7 зүйлийн энэ 7 гэсэн энэ 7 дата төрлийн value-нуудыг primitive value гэж нэрлэдэг. Энэ хүн номны primitive data type гэсэн хэсгээс primitive гэж үгс утгатай үг болох. Тэгээд primitive data type гэдэг нь яаж ажилладаг яадаг гэдэг одоо илүүдэл хэрэнгүүг нь бол эндээс уншаарай гэж байгаа. Primitive data type гэдэг нь болохоор энэ data types гэдэг үсний яагаад танилцчих вэ? Окей. Энэ хүн номны одоо data types гэдэг хэсэгт нь дотор нь primitive энэ data type гэдэг нь ер нь JavaScript EgMask параметрүүд 9 төрлийн data байгаа өнөөдөр 2020 стандарт дээр бол 9 төрлийн data төрөл байгаа. Тэр 9 төрлийн data-г нь болохоор би дотор нь англиа 4 хэсэг болгон хуваасан байгаа. Тэгээд энэнийхээ data types гэдэг хэсэгт дотор сайн primitive гэдэг нь бол нэг хэсэг нь болвол тэгээд primitive data type гэдэг зүйлийг бол одоо энэ юм primitive data types гэсэн хэсгээс уншаарай. Энэ маань бас link болно. Тэгээд эдгээр зүйлс нэгээд англи хэлээр нь энэ өгнүүдээр нь үлдэн. Дараа нь internal value гэж юу юм бэ? English хэлний internet гэдэг үг нь монголоор бол дотоод гэсэн утгатай үг бөгөөд internal value гэдэг нь дотоод value гэсэн утгатай үг юм. Учир нь EgMask параметрын эдгээр value-нууд нь харагдахгүй бөгөөд програм ажиллаж байх үедээ энэхүү дотоод value-нуудтай ямар нэгэн built-in function ашиглаж харьцах болно гэж байна. Одоо энэ бас дахиад хоёр англи үг ороод ирчихсэн шүү дээ. Одоо built-in function гэдэг нь бас мэрэгжлийн хэллэг. Built-in гэж юу гэсэн үг юм? Function гэж юу гэсэн үг юм? Тэгэхээр зүйлс энэ талаар би одоо байг. Энэ нэг том access дотор бол бүгдийнхээ тус үрд нь бол бичих болно. Тэгээд memory address гэдэг одоо энэ бол бичиж хэлж байгаа. Тэгээд дараа нь би бол эдгэрийг бол хаос үүдэтсэн байна. Эдгэр нь бол одоо норм байгаа. Тэгээд дараа нь monitor бичнэ гэдэг. Одоо тэгвэл энэ value гэдэг хэсэг нь одоо таарах юм бол одоо энэ value гэдэг хэсэг бол эдгэр хэсэг бол бүгдээр value гэдэг group-лэгдэж болохоор харагдаж байна. Тэнгүүд энэ value гэсэн group-лэгдээ дотор нь 1 2 3 гэдэг value гэж юу гэсэн үг юм? Primitive value, internal value магтчихэж байна. Type энэ бол төрөл нь тэнгүүд дараа нь memory толботой одоо энэ бол гурван зүйл гэж гарч иж байгаа юм даас нэг мэдэх бах. Тэгээд read only memory, writable memory, enumerable хэлж чадахгүй sorry. Enumerable ийм нэм гэдэг бол data type бол байдаг компьютерийн одоо доод түвшний параметрнүүд дээр бол
ер нь бол компьютерийн шинжилгээ хоорондоо бас айгүй их ажиллаж байгаа зүйл. Гэхдээ JavaScript параметрын бол одоохондоо бол энэ нам гэдэг зүйл байхгүй байгаа. А гэхдээ яг энэ параметрын дотор бичигдэхтэй бол энэ нам гэдэг зүйлтэй бичигдсэн. А тэгээд тэр нь бас internal value, internal value гэдэг нь болохоор одоо Ecmas engine бол ажиллаж байгаа. Ecmas гэдэг энэ бол нэг virtual machine, яг JavaScript virtual machine ажиллаж байгаа. А тэгээд virtual machine, interpreter, compiler гэдэг намныхаа эхний хэсгүүд номныхаа эхний хэсэгт бол би эдгээр зүйлсийн талаар бичүүлнэ. Аа, параметрын төрлүүд, гих мэтчлэн зүйлс дээр би эдгээр зүйлсийн талаар бичих баг. Аа, тэгэд read only memory, writable memory, configurable memory гих мэтчлэн одоо зүйлс байгаа. Тэр нь JavaScript параметрын харагдахгүй ч гэсэн интернет одоо болоо. Тэдгээр нь интернет болоо. Интернет нь болохоор зөвхөн engine дотор ажиллаж байгаа. Одоо би JavaScript эндээс бол би одоо одоо яг энэ браузер дээр юм бол миний консоль доо лоогоор хэд одоо энд бол юу ажиллаж байна? Одоо энд бол ECMAScript interpreter ажиллаж байна. Энд харах юм бол VM 547 гэдэг нь бол virtual machine дээр ажилласан гэж байгаа. Тэр virtual machine бол цаана одоо Chrome browser дотор ажиллаж байгаа. Тэгэнгүүт тэр Chrome browser дотор ажиллаж байгаа одоо бидэнд харагдахгүй байгаа тэр датануудыг нь болохоо би internal value гэж нэрлэдэг байгаа. А тэр Chrome дотор ажиллаж байгаа одоо тэр бидний одоо memory дотор байгаа одоо тэр нь бол хаач яа мэдэхгүй нэг газар бол харагдаж байгаа. Тэр JavaScript бол memory дээр шууд харьцах боломжгүй л memory гэдэг зүг нь бүрэн автомат garbage collected language гэж бас ярддаг. Иймэрхүү төрлийн параметруудыг JavaScript маань бол garbage collected параметр хэл энэ бол memory дээр шууд харьцахгүй memory нь болохоор бүгдээ автомат. Тэнгүү тэр дотор нь одоо бидэнд харагдахгүй байгаа memory одоо тэр зүйлстэй харьцахтаа бид нар бол internal одоо built-in function-уудыг ашиглан тэгээд тэр configure одоо тохиргоогийн нэгтэй ч юм уу бид нар бол одоо энэ built-in гэдэг function ашиглаж одоо memory зүйлс харьцсан. А тэнгүүд одоо энд байгаа зүйлсүүд бол дандаа memory-тэй холбоотой хэсэг зүйлсүүд бол байх нь. Гэхдээ read-only гэдэг тэнд энэ зүйл хаос үүтэсэн байна. Үүний ард бол одоо writable writable configurable гэдэг чим одоо янз бүрийн тийм хүнэр том юм бодвол memory толботой зүйлсүүд бол энэ бол харагдана гэсэн. Дараа нь энд болохоор хувьсэгч одоо variable-уудтай холбоотой юу нэг ерөнхийдөө declaration гэдэг зүйлтэй холбоотой зүйлсүүд бол нь variable constant энэ хоёр бол одоо бас нэг бүлэг болж орно. Дараа нь evaluation гэж юу гэсэн үг юм бэ? Аниг үү би одоо бас мэчин тэнгүүдээ дараа компьютерийн одоо синтакс гэж энэ синтакс гэдэг нь одоо өгүүлбэр зүү өгүүлбэр зүүн дүрм гэх юм уу ааш одоо тиймэрхүү байдлаар болож байгаа юм гэдэг юм синтакс oh my god энэ бол монгол цагаан дээр нь гарч ирдэг юм аа гэхдээ дангийн тань ашиг бол дараа чинь дараа яри create format sequencing language format гэдэг үгээр юм зүйд бас сайжулна. Энэ нэг тэ ингээд энэ бас ном бичгээд одоо яг айгүй хүндрэл учруулдаг зүйлс нь бол энэ одоо яг анх унтж байгаа хүмүүс одоо тэр зүйлсийг яаж өгж ойлгосон зүйлээ яг Google дээрээс харахаар яг энэ зөв үгнүүд бол бас гарч ирдэггүй. Синтакс гэдэг нь ерөнхийдөө бүгд одоо өгүүлбэр зүйн одоо бүгд хилцүүний дүрм гэж хэлсэн зүг баг хилцүүний дүрм хилцүүи ерөнхийдөө бол тийм их үг нь бол монгол хэлний бол хамгийн зөв синтакс гэдэг бол тийм хилцүү тэнгууд одоо эдгээр синтакс гэдэг зүйлтэй холбоотой одоо энэ дотор бол одоо параметрын одоо ECMAScript дээр параметрын хилцүүний дүрм гэдэг зүйл юм дотор ингээд ийм олон хэсэг болж одоо орж ирнэ эдгээр бол бүгдээрээ одоо миний хайлтдсан байгаа хэсэг бол бүгдээрээ хилцүүний дүрмтэй холбоотой юм уу гэсэн үг. Одоо монгол хэлэнд бол жишээлбэл тэмдэгнэр, үйл үг тэгснээ ямар ямар үгчлэлүүд одоо ингээд монгол хэлэнд бол өөнийх нь хуваагаад одоо хилцүүний дүрм болгоод бичдэг. Одоо зүрэг, эсвэл яадаг чинь өгүүлбэр гэх мэт одоо ингээд янз бүрийн зүйлсүүд байгаа. Яг л нэг яг түүнд таатай одоо энэ ECMAScript гэдэг параметрын одоо энэ бол синтакс гэдэг юм аа одоо хилцүүний дүрм гэсэн үг. Энэ дотор бол төлхөр өгнөө, дэрэсээр keywords, contextual keywords, literals, punctuator, operator
expression. Expression гэдэг нь бас дотор айгүй олон задрын operator нь бас дотор илүү олон задрын тэгээ одоо энэ дараа нь бол expression гэдэг дээр одоо шиг тодорхойлтын ойлгох юм бол expression гэдэг нь ECMAScript параметрын хэлэнд нэг буюу түүнээс олон тооны constant, variable, value болон operator-уудаас operator-уудаас бүрдсэн хэсэг бүлэг кодыг evaluate хийгээд эцсийн үр дүн болох value буцааж өгдөг параметрын бий даасан хилцэн бүтцийг expression гэж нэрлэнэ гэж байна. А тэгвэл яг энэ хэсгийг одоо тодорхойлтын уншихад энэ тодорхойлт нь айгүй олон бас энэ өөр өгнө тарагдаж байна. Гэхдээ яг энэ expression гэдэг нь их хурдтай бол одоо эдгээр өгнүүд нь бол дээр нь аль хэдийн бичигдсэн байгаа. А constant гэдэг үг нь энэ гэж байна. Variable гэдэг үг нь энэ гэж байна. Evaluate гэдэг үг нь энэ гэж байна. А том бол ямар өгнүүд вэ? Expression. А тэгвэл одоо энэ дараагийн шинэ constant, variable, value, operator, operator гэдэг үгний дээрээ гэж байна. Тэр яг номд яг аль болох юм дараалал нь бас бичих гэж чадах. Гэтэл зарим үед бол юу reference гэж одоо заавал одоо ингэж доошо бас болж бичихдээсээр аргагүй зүйлсээ бас гарч ирнэ. Одоо шилбэл би энд expression ч юм уу нэг зүйлийг тайлбарлаж байгаа тийм. А тэгмэд энд би x гэдэг нэг үг одоо тайлбарлах хэрэгтэй болсон үү гэж тийм. Тэгмэд x гэдгийнх нь тайлбарын дээр доор байгаа. А тэгмэд x нь expression рүүгээ хамааралт болох гэдэг. Энэ expression-ийг тодорхойлж бичих гэхээр x-ээс хамааралт болох гэдэг. Тэгээ нь бол ингээд b-ийнтэйг огтлцсон. Хоёулаа b-ийнээсээ хамааралтай ийм зүйлийг бол би x-ийн дээр нь бич өмнө нь бичмээр байна. Эсвэл expression-ийн өмнө нь бичмээр байна гэдэг ийм зүйлээр шийдрэх одоо боломжгүй болчихж байгаа тохиолдолд бас гарч ижээ ном дээр бичихэд. Аа тийм тохиолдолд одоо би яг аль болох гэхдээ тэрийг бол аль болох ойрхон байлгахыг бол оролдож байгаа. Аа яг одоо энэ жишээн дээр бол энд operator гэдэг үг харагдаж байна. Operator гэдэг үг нь болохоор та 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 явж явж байгаад энэ бол энэ зүйлний явцтай expression гэдэг зүйлийг үүсгэх нэ гэдэг нь operator-ын дуусч байгаа. Тэмүүд энэ яг энэ дээрээс нь уншаад байгаа юм бол одоогонд бол expression гэдэг зүйлийг бол харах юм шимжэг байгаа. Expression гэдэг зүйлийг юу гэж хэлж мэдэхгүй. А тэмүүд яг доор нь бид яг доор нь дараалуудаад expression гэж юу юм бэ гэдэг зүйлийг бий бичсэн байна. Тэмүүд expression дотор operator-аас бүрдсэн гэд бас энэ expression рүү буцаад орчих юм. А тэмүүд энэ operator нь expression доор байгаа зүйтэй одоо cross reference гэж одоо үнийг нэрлэн cross гэдэг нь болохоор энэ багтлцчлаа гэсэн санаа. Тэгээ энэ хоёр үг маань одоо b-ийнээс хамааралтай болох гэдэг хоёулаа нийлээд нэг зүйлийг үүсгэх гэдэг хоёулаа ер нь b-ийнээс хамааралж ажиллах гэдэг параметрт тийм учраас энэ нь аль нь дээрээ байх одоо яг тийм боломж хоёулаа b-ийнээс хамааралтай болчих гэж байгаа юм нэг зүйл гарч ичэн. А тэгээ юм тохиолдолд яг энэ нь бол яг араас нь дараалуулаад бичсэн. Эх оператор нь шат арга expression. Нэг үе дараа нь statement гэдэг зүйл юу юм. Одоо эдгээр зүйлсүүд бүгдээрээ бол нэг бүлэг болж орж байгаа. Гэхдээ бид тэнд нь зарим хэсгийн бичиг үлдээсэн юм зөвөр. Одоо эдгээр зүйлс бол syntax гэдэг зүйл нэг хэсэг. Keyword, insert keyword, context sub keyword, literals, punctuators гэдгээр нь одоо нэг бичиг үлдээсэн оператор expression. Тэгээд доош явах юм бол одоо энэ болохоор 4 7 гэсэн цэг харагдаж байгаа би энэ од цэг тавьсан байгаа жоон байж байгаа ярина гэсэн тэр нэг байна болж байна. Анх би болохоор энэ юу terms of нэ одоо нэр томьёо болон тодорхойлолтоо тэгээд яг энэ хэсгийг бичихдээ би анх бол одоо яг энэ шиг одоо би ингэ дараалалаа бичижсэн 1 2 3 4 5 6 гэдэг тоог нөгөөд тэгсэн чинь эдгээр нь бол яг намаа бичих үед бол дээр доороо янз бүр орж ирэх болсон одоо өөр ачаа жоон бичижсэн аа энэ дээр энэ орж ирэх юм байна. Үгүй энэ memory гэдэг зүйлтэй эдгээр зүс нэг дор ойрхон байх юм аа гэдэг. Эдгээр нааш шаа зөвгдөл ингээд дээр дор ороод энэ дараалууд нь баян өөрчлөгдчихсэн бол одоо шиг би энэний өмнө 1 2 3 4 гэвчихсэн би өмнө нэг зүйл шинээр нэмчлээ гэдэг 4 гээд. Тэгэх юм бол дараа нь би энийг 5 гэж солих хэрэгтэй болж байна. Дараагийн доорноос нь 5-ыг ингээд 6 гэж солино. Тэгсэн дараагийн доор ингээд бүгдээр ингээд солих хэрэгтэй болчих юм байна. Ядаргаатай байсан учраас сүултээ би ингээд дугаар өгөх болоод зүгээр од цэг гэдэг тавьчихсан. А энэ доороос энэ харагдаж байгаа 5 6 гэдэг нь тэнд дээр яг тэр дөрвийн араас юм нэг би бичижсэн юм шиг н орж ирэхэд дөрвийн араас тэгснэ энийг доошин зөвгөд 5 6 2-ын зөвгөд доош нь оруулсан. Тэгснэ одоо энэ 4 7 гэж үлдсэн. Тэг яг энэ дунд нь ингээд эрд доор нь тооны дараалалт нь айгүй хөөрчлөгдөх. Одоогондоо бичиж байгаа ийм хүчтэй айгүй хэлбэг гарч байгаа учраас би эдгээр зүйлсийн зүгээр одоо нор дээр би odd цэг гэж тэмдэглэсэн байгаа. Дараагийн үнийг мэдэх параметр би
текстээ задлаад параметр бүгд нь автоматар одоо энэ однуудыг болохоор дараа 1 2 3 4 гэдэг дараалсан болоод явчихна. Аа тийм энэ одоо би параметр хийнэ гэж бодож байна. Аа тэгээд доор нь дахиад л ингэж янз бүрийн нэр томьёо тарчихна. Undefined value, undefined type, null value, null type, yara. Тэгэхээр нь бас nice цааш солигдно data type гэдэг өөр бүлэг хэсэг рүү шилжээ гэх мэт нэг их. Ерөнхийдөө бол одооны байдлаар бол ийм их үжин. Тэгэд яг дөнгөсөө би яг хамгийн яг энэ видео рекорд хийхээсээ өмнө би бичижсэн хэсэг баарын. Аа энэ бол primitive data type гэдгийн нэг хэсэг. Primitive data types. Primitive data types гэдэг одоо энэ би бол бичижсэн одоо нөгөө хоёр мэддэж байна. Primitive data type гэдэг нь дотроо одоо уулын тэгээ энэ яг хаа энэ зүгтээ түр нь бидний нэг юу гарэ нэр томьёо гэсэн хэсэг арай. Энд арах нь бол би primitive data type-ийн 7 шиг primitive data type байна гэж байгаа. Гэхдээ би яг энэ номныхоо data type гэсэн бүлэг хэсэгт бол би нийт бол JavaScript параметрүүд 9 шиг data байгаа, 9 төрлийн data байгаа гэж хэлсэн. Түүнийг би бол 4 бол хуваасан. Тэгээд тийм ихний 6-ыг нь болохоор би primitive data гэсэн юм. Тэн дээр би бол нүлийг оруулаагүй. Яг тэр нүл гэдэг нь бас арай арай жоохон онцгой юм ааш арай өөр төрлийн primitive data гэхдээ яг холимог дараа төрлийн data type гэж хэлж болох төсөл JavaScript параметрэнд энэ primitive data type гэсэн мөртлөө object гэж гарч ирдэг. Одоо би энэ node interpreter ажиллуулад type of node гэдэг нь энэ маань object гэж гарч ирдэг. Тэгэхээр энэ бас яг primitive data type гэдэг хэсгээр бас орохгүй гэдэг нь онцгой утга учиртай. Энэ тэгээд тэр зүйлс хэмтэлээр би нүүл гэдэг зүйлийг би бас тусад нэг data type болгож чийг object function гэдэг одоо data type-ууд юм бол тусад нь бол бичнэ data type хэсэг. А тэгээд би энд одоо бичээд би энд ингэ дээрээс бичээдсэн байна. Undefined, boolean, null, number тэгээд string гэдэг зүйл дээр өнөөдөр би явж байгаа. Ийм хэн жоохон зүйлийг би бол өнөөдөр баг 2-3 цаг бичлээ. Одоо айгүй жоохон зүйл бол бичиж өгдөө. Яг одоо би одоо энэ string гэдэг зүйлийг бол одоо яг одоо энэ ном дээр би зүг тодорхойлт бичмээр байдаг. Тэгэхээр энэ хүн ном маань бас парамел дөнгөж анх сурж байгаа хүмүүст болон эсвэл өөр парамелнууд мэддэг хүмүүс JavaScript парамелийг анх нь сурдалж байгаа тийм хүмүүст бол зориулагдсан ном. Аа тэгээ энэ хүн ном маань бас нэг хүү удаа уншаад дуусгасан ном болно гэж би бодохгүй байна. Аа дахин дахин иргэн иргэн харж авах тийм ном байх болно. Тэгээд тийм үднээс л ерөөхдөө бас би энэ номыг бол бас бичиж байгаа. Үлдээ ерөөхдөө бол анх шатны одоо програм бичиж байгаа скрипт програм бичиж сурах гэж хүмүүс бол зориулагдсан ном. Аа тэгээд энд одоо string гэдэг зүйл нь одоо би энд бол ярих юм бол одоо энэ нь компьютерийн шинжтэй ухаанд string гэж зүйл яг юу юм бэ? JavaScript параметрэнд string гэдэг зүйл нь юу юм бэ? Тэгэнт бол яг бас зарим талтаа бол детальны зүйлсүүдийг бичих бас шаардлага гарч ийн яг энэ string зүйлийг бол бичих гэдэг нь би бас яг ийм жоохон зүйлийг ярьсан түрүү 2-3 цаг болсон гэж. Тэгэнт миний бичсэн байдал нь одоо нэг энэ байдал нь ерөөхдөө би дажгүй болсон гэж дөрөсөн гэдэг одоо би ясанхгүй нэгжсэн. Таарах юм бол компьютерийн шинжтэй ухаанд компьютерийн санах хойд хадгалагдаж байгаа ямар нэгэн үргэлжилсэн text data string гэж нэрлэдэг юм. Энэ string гэдэг зүйл бол зөвхөн JavaScript параметрийн string гэж нэрлэж байгаа зүйл биш. Одоо компьютерийн шинжтэй ухаан гэдэг нь өөр бусад параметрууд, өөр бусад зүйлс төр чигсэн data баз гэдэг юм уу ямар өөр янз бүрийн хэлнүүд дээр бол яг энэ string гэдэг нэрээр бол байгаа. Тэгээд ерөөдөө бол компьютерийн шинжлэх ухаанд string гэдэг зүйлнийг яг юу гэсэн зүйл юм бэ гэх юм бол компьютерийн санах хойд хадгалагдаж байгаа ямар нэгэн үргэлжсэн text data string гэж нэрлэдэг яг чинь. Одоо миний ажил би терминал дээр шиг бичсэн байна. Энэ бол string hello world. Энэ бол одоо компьютерийн memory дотор л яг ар араасаа яг үргэлжлээд энэ зүйлсүүд бол бичигдсэн байгаа. Ар араасаа яг дараа дат memory дотор гэдэг JavaScript параметр нь memory дотор харц дүү парамил. Одоо энэ нь бол memory автомат гаргаж гэдэг парамил. Энэ тэгвэл одоо энэ зүйл нь яг арталтаа яг юу болж байгаа гэдэг зүйл нь одоо би энэ бичиж байна. Яг энэ арталтаа бол text data
string гэж нэрлэдэг. Тэгэхээр өөр бас параметр хэлнүүдэд string data-ны элементүүд элемент гэдэг зүйлүүд яст түрний нэг нэр томьёо хэсэгтэр одоо үлдээсэн байна. Элемент тодорхойлдог юм би одоо бичих бах. Тэгээд одоо номыг мань уншиж байгаа хүмүүс ойлгохгүй зүйл гарах юм бол элемент гэж юу вэ гэдэг нь маус авчих ч юм уу кликингүүд шууд сайн нэтер тодорхойлт гэсэн хэсгээс энэ доор нэгаа энэ тодорхойлтууд нь харагдах зарим нь их жижигхэн тодорхойлтууд зарим нь жоох урт урт тодорхойлтууд бол байгаа. Жишээлбэл энэ бол хоёр хүн мөр маш богинохон тодорхойлт харагдаж байна. Value гэж юу вэ санахгүй бол маус гэдэг одоо номоо уншиж байгаа л value гэсэн хэсэг дээр маус уучлал тодорхойлтын арья гэдэг юм бол энэ зүйл гарч ирнэ гэсэн үгний хэсгээс. Зэрэгтэйгээд одоо энэ талаар элемент гэдэг одоо энэ үйл ажиллагаа гэдэг юм бол одоо энэ бид элемент гэдэг зүйлийг маш бичиг үн элемент гэж хэлдэг. Тэгэхээр одоо датаны элементүүд нь энкодероос хамаараа гэж энкодер гэдэг зүйл бас сайн нэр томьёо дотор бичигдэн энэ дээр бас мартцсан гэх юм. Одоо ингээд нэмэгдэл байгаа зүйл энэ компьютер одоо энэ хүн амдаа шилээдэх нэр томьёо гэдэг юм бол тэгэнгүүт энкодероос хамаараа өөр өөр хэмжээтэй байж болох одоо энэ дараах юм бол үржилсэн датаг бол string гэж нэрлэдэг гэсэн. Өөр бос параметрүүдэд string датаны элементүүд encoder-оос хамаарат өөр өөр хэмжээтэй байж болох боловч ECMAScript параметрын хэлэнд string датаны data encoder-оос сонгох боломж байхгүй гэжсэн. Боломжгүй гэж бичсэн нэрээ зөвхөн боловч боломж байхгүй гэж нэг юм уншигдчих чинь. Боломжгүй. Окей. Окей. За энэ тийм үү? ECMAScript параметрын хэлэнд string data encoder-оос сонгох боломж байхгүй. За яг саяныхаар зүгэрч юм. За ECMAScript параметрын encoder-оос сонгох боломж байхгүй. Тэгэхээр ECMAScript параметрын string data-ны encoder нь үргэлж автомат UTF-16 байх ба element score нь 16 бит unsigned integer тоонууд ямар нэгэн үсэг эсвэл тэмдэгтийн код байх болно гэж байна. Одоо энэ бол яг одоо анхны JavaScript одоо дүнгийн одоо хамгийн анхны параметр одоо хамгийн анх сурч байгаа хүмүүсд бол одоо энэ UTF-16 гэдэг зүйлийн талаар мэдхгүй бас болом учраас UTF-16-ийн юу юм encoder гэж яг юу гэдэг байгаа 16 bit unsigned integer гэж яг юу гэдэг байгаа гэх мэтчлэн тэнгууд одоо C++ ч юм уу одоо өөр арай доод түвшний параметрнүүдээс ирсэн хүмүүс бол C++ ч юм уу эсвэл одоо тийм хүмүүсээс ирсэн хүмүүс бол эсвэл typed language гэж байгаа одоо C#, Java 2 бол typed language, static typed language гэж нэрлэдэг, JavaScript мэн бол dynamic typed language. Тэдгээр мэн бас тийм доод түвшний параметрүүд биш боловч гэсэн бас тэдгээр дээр бол энэ data type-ууд бол байгаа unsigned integer гэж 16 бит unsigned integer гэж юм гээд байгаа. Одоо C++ хүмүүс бол өмнөг бол хараашуд ойлгох гэсэн 16 бит. Оо энэ бол яг memory дотор бол энд байгаа үснүүд нь үнэ ертөнцийн short юм байна. Data type нь. Тэнгүүд одоо ECMAScript JavaScript параметрын дотор л одоо тийм short гэх мэт чинь data type-ууд бол байхгүй. Тэгэхээр энэ талаар би data type хэсэгт бол илүү дэлгэрэнгүй бичих болно. За тэгэл энэ нь бол одоо UTF-16-ийн 16 бит unsigned integer тоонууд юм аа. Тэгэ тэр тоонууд нь одоо тоо төс бүрэн тухайн үсэг эсвэл тэмдэгтийн одоо код байх болно гэж байна. Font size одоо яаж ч дүү. Одоо шилжүүлэн би зөвхөн үсэг бичих албагүйд бол би янз бүрийн тэмдэгтүүд бас бичиж болно. Тэгээд хэдэн үсэг, монгол үсэг одоо янз бүрийн үсэг орж иж болно. Эдгээр нь бол нэг үсэг төс бүрэн бол memory дотор 2 байт хэмжээтэй дата хадгалагдаж байгаа гэж болож байна. Тэгээд ерөнхийдөө text маань бол бүгдээрээ memory дотор яг араараасаа цуурсан үргэлжсэн memory энэ бол цуурсан байгаа. Компьютерийн санах хойд хадгалагдаж байгаа ямар нэгэн үргэлжсэн text датаг string гэж нэрлэдэг. Гэх мэт одоо ингээд номныхоо дизайны бичэн. Тэгээд яг би ингэж энэ номны яг энд одоо яг ингэж одоо компьютерийн нэр томьёо гэдэг одоо болон тодорхойлтууд гэдэг эдгээрийг биччихсэн цагаас эхлээд намаа үчих одоо процесс мөн өмнөхөөсөө бол хамаагүй амар үчихсэн өнөөд би одоо нэг зүйлийг бичих гэж заримдаа айгүй удаан бас бодчихсон би саяас ийм жоохон зүйлийг бичих гэж би орой 2-3 цаг суулаа гэж одоо яг энэ найруулах гад яаж уншвал одоо яг зөв тодорхойлт нь бол байх вэ гэдээ бас
найруулах гэж болд юм бол аягүй их цаг зарцуулж байна. Тэгээд энэ хүү санааг би ханаас авсан бэ гэхээр ерөөхдөө бол одоо миний топ дээр яг юм аягүй их бас номоо очихдоо би Википедиа бол аягүй их хэлбэг ашиглаж байна. Expression гэдэг нь одоо компьютерийн шинжилгээ ухаанд юу гэсэн үг юм бэ? Одоо энэ бол жишээлээ ажижсэн байна. Ер нь миний history харах юм бол зарим нь байхгүй. Ер нь Википедиа бас аягүй их гарч байна. Одоо энэ Википедиа дээр бас энэ article уншаад бас заримдаа амар байдаг. Одоо энд бол constant гэж юу юм, variable гэж юу юм. Одоо яг ийм их зарчмаруудаас ном маань бичигдэх болов гэж бодож байна. Тодорхойлтууд нь бол харагдана. Constant гэж юу юм, variable гэж юу юм, function гэж юу юм, operator гэж юу юм. А тэгээд цааны constant гэдэг дээр дараагийн constant-ийн тодорхойлолт нь орж ирж байна. Энд бол одоо янз бүрийн параметрнүүд төр өөр өөр жишээ тарагдж байна. Java параметрнүүд, C# параметрнүүд ч юм уу. Энд болохоор C++ параметр параметр dynamically valued constant энд бол JavaScript програм амшин dynamically гэж замд гонгэд янз бүрийн төрлийн бол одоо жишээ нь бол харагдаж байна. Ийм их байдлаар ерөнхийдөө бол одоо юм уншаад бол хамаагүй амар байдаг. Гэтэл би энэ номоо бол ийм их загвараар хийх гэж бодчихэж байна. Энд бол primitive types гэж байж байна. Энэ бол өөр өөр програм энэ бол компьютер шинжилгээ ухаанд primitive гэдэг нь юу гэсэн үг юм бэ? Энд бол харагдаж байна. Тэгвэл одоо computer шинжилгээ ухаанд бол primitive нь ийм зүйл, primitive data types гэж ийм зүйлсийг бол хэлдэг. ECMAScript параметрнд бол primitive data type гэдэг нь бол одоо тэр би өвчсөн юмсан. ECMAScript параметрнд primitive data type гэдэг нь бол энэ дөрвөн data гэдэг нь нүдтэй нь бол яг жинхэнэ primitive data type бол биш. Нэмэгтэй миний бодлоор бол энэ бол бас жоохон буруу алдаатай цохогдсон гэж би бол тэгж бол хэлнэ. Яг өнөөдөр тул нь бол энэ бол яг үнэ хэрэгт бол бас яг object бол биш. Гэхдээ type of бол гэхэд object гарч ирдэг. Тийм учраас үнийг би бол яг data types гэсэн хэсэгтээ би бол хувааж үчихтэй. Primitive data type бол би үнийг бол оруулаагүй байгаа. Нүлэг тийм би тусад нь би даасан data төрөл болгож бичсэн байгаа. 6 датаг нь бол одоо энэ нүлийг насаад үлдсэн 6-г нь би яг primitive data type одоо яг номныхоо энэ хүн номны primitive data types гэсэн хэсгээс илүү дэлгэрэнгүй уншараа гэж тэрс тоо би яг нүлийг насаад 6-г нь бичсэн байгаа. Тэгээд одоо ийм их бодлоор ирэхэд бол биччихээн. Тэгээд сайн дээр нэр томьёо гэдэг зүйлийг бол би энэ юу ECMA International ECMAScript 2022 language specification гэдэг энэ зүйлээс энэ номноос бол санаа авсан. Энэ бол одоо ECMAScript JavaScript програмны хамгийн сүүлийн өнөөдрийн яг хамгийн сүүлийн стандарт бол 2020 JavaScript програмны 10 дахь хувилбар 2020 гэдэг нь бол энэ дотор хааны газар. Тэгээ энэ бол ном байна бас л адилхан introduction, scope, yara гэж байна. Тэгж яагаад overview гэдэг чинь гол энэ бол дөрөв дэх одоо chapter бүлэг дөрөв дэх хэсэг нь бол web scripting, ECMA script overview гэсний дараа terms of definitions гэж байна. Энэ мань бол одоо миний ном дээр байгаа. Энэ зүйл нэр томьёо болон тодорхойлолтууд гэдэг. Тэнгүүд одоо энд бол 4-ний 3-ийг очих бол одоо ECMA script параметрны энэ номон дээр ажиллаж байгаа бүх нэр томьёод бол энэ харагдаж байна. Тэгээд 4-3-1 type, primitive value, object, constructor, prototype, ordinary object, exotic object, standard object, boolean object, undefined value, undefined type, node value, node type, boolean value, boolean type, гэсэн boolean object, string value. Эдгээрийн тодорхойлолтууд бол маш товчхан байгаа. Тэрэн тахын бол primitive value-д finite order 0 or more than 16 bit unsigned integers ингэж бичсэн. Энэ нь бол яг энэ ийм байдлаар би номд очих юм бол одоо номын уншигч нарт нь бол тэнч ойлгомжтой бол биш. Тийм учраас би энэ бол арай дэлгэрэнгүй монгол уншигч нарт зориулж тэгэд шинэ ном нь бол одоо яг JavaScript параметрийг сурах гэж байгаа хүмүүст зориулсан ном бол биш. Энэ ном нь бол JavaScript параметрийг бичих гэж байгаа хүмүүст зориулсан JavaScript параметрийн стандарт гэдэг ном. Үнийг уншиж одоо өөрсдийнхөө JavaScript параметрийг одоо яг энэ стандартын дагуу хүмүүс
хэрэг хийх гэсэн үг энэ жинүүд. Аа тэгээ тийм учраас энэ манай одоо тийг хэтэрхий их бас заримдаа мэрэгжлийн өгнүүд бол орсон байгаа. Энэ номыг унших хүмүүс бол компьютер сайентистууд бол уншина. Аа миний номыг унших хүмүүс бол дөнгөж анх одоо JavaScript програмыг сурах гэж байгаа. Эсвэл дөнгөж анх програмыг сурах гэж байгаа хүмүүс энэ хүн номыг уншина. Аа тийм учраас бас ялгаатай бичигдэж байгаа. Тэгээ тэнгүүд string type яриара бабы түүний нэр номдэр бас нэгтэй цэнсэн байна. Чичхтэй байна. Цэг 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 гэдэг нэг газар бичсэн санагдаж байна. Ба түүний би арилгацсан байна. Энэ дээр бас нэг жоох encoder самара тэгэн тэгээд string нь бас детальны зүсгэдэг нь бас бичиж оруулна. Тэгээд number type finite нэн big int big яриара гэдэг нь нэг том юм энэ харагдчихэ. Тэгээд энд нийтээ бол энд бол 38 нэр томьёог бол бичсэн байна. Томсол attribute, property, inherited property, их мэт ерөөхдөө бас яг энэ номны яг энэ санаагаас би сайн нэр санаагаа бол авсан. Нэрээ ингэж яг номыг бичвэл одоо нэрэжлийн ном бол ингэж бичгдвэл ер нь бол хамаагүй амар юм байна. Тэгээд би одоо энэ data type-а биччихсэний дараа бол дараа нь хамаагүй амруулж гэсэн одоо дээр би монголоор бичих гэж толгойгоо өргүүлж байгаа нь шууд одоо энэ дотор нь language library-г ашигласан. Аа тэгин дээр бичсэн байгаа. Би дараах номонд тэгэхээр нэр томьёодыг, нэр томьёо болон тодорхойлолтуудыг тодорхойлолтуудыг биш. Нэр томьёонуудыг гэх юм бай. Аа тодорхойлолтууд нь бол энэ монголоор байл байна. Тодорхойлолтууд нь аа тэгэд эдгээр нэр томьёонуудыг English хэлбэрээр нь ашиглах болно гэж засах уу. Тэгээд одоо энэ ном маань бол одоо энэ Enigma International гэдэг ном маань хэлж байгаа. Тэгээд notation тэмдэглэлийн нэг тэгээд data types одоо энд бол хэлж байна. Тэгэнтээс арах юм бол language types, string. String гэдэг нь одоо энэ бол илүү детальчны одоо development энэ бол computer scientist-д бол зориулсан зүс. String нь бол 0-16 bit-ийн integer бол байна. Element detail нь бол одоо 253 зэрэгээс хасах нь нэг ширхэг элемент байна гэж байна. Тэнгүүд энэ string одоо миний бичиж байгаа юм тийм урт нь хамгийн урттай хичнээн олон тэмдэг таталлах боломжтой юм байх юм бол энэ дэр би чинээсээ 253 зэрэгээс хасах нь ийм олон тэмдэгттэй ийм урт одоо string бичих боломжтой гэсэн data. Тэгэхээр энэ бол хангалттай том data. Тэгээ string type нь яриара in 16 UTF 16 encoding яриара ба тэнд бол хэтэрхий детальны одоо техникийн зүсэлт гарч ийм дөнгөж одоо миний намайг авах уншиж байгаа одоо JavaScript дөнгөж цагаах програм сурах гэж байгаа хүмүүс бол ийм юм унших юм бол тэр хүмүүсэл байлгаад бол хэцүү юм гэдэг мэрэгжлийн ном. Тэгээ энэ бол computer scientist-уудад зориулсан ном. Бидний computer scientist болсон хүмүүс тэг scientific хэлбэрээр ерөөхдөө бичигдсэн. Одоо энд бол математикийн юм бол шууд математикийн одоо нэр томьёодоор бичигдсэн. R гэдэг нь real number гэсэн үг. Тэгээд энд хоёр бол эдгээр бол real number. Тэгээд ийм олон тэмдэг байх боломжтой юм уу? Data number data type тийм. Одоо number data type гэдэг нь бол ийм зүйлс яриар энэ одоо математикийн тэмдэг гэдэг бол одоо яг энэ төрөйг бол унаж чадахгүй юмс бол юм баах математикийн томьёод унших юм бол бас эднэр бол хэцүү. Компьютер сайентистс бол сайентистуд бол энэ гэдэг бол эднэр бол уншина. Окей, тэгвэл эндээс би нэг зүйлийг санаа авч хэр үзүүл гэж юм. Хаана үзүүлэх нэг зүйл харсан. C language болтхоно. Дүрийн terms of definition гэдэг зүйлс тэ би нэг газаас хаанаас л харсан да. Орвив. Энэ ашиг байна. Энэ ном нь бас энэ одоо энэ Enigma International энэ стандарт одоо ном бол бас гэдэг нь бол айгүй олон хувьсчсэн 2020 он одоо орчин үеийнх нь бол хамаагүй орчин үеийн болцсон юм
уншихад бол хамаг амаас дээр үеийн Black Mask Script 11 15 эднэр нь бол уншихад бас арай хэцүү номууд бол байсан. Тэгэнгүүт саяны энэ одоо юм дээр бол энэ хүн ном одоо бас апдейт хийгдэл бас энэ номынас өөрөө бас апдейт хийгдэл яваадсан ба жилэрх тусан version гарах шинэ version гарах болгоод тэгээд энэ дээр бол бичсэн байна. Номынх одоо юу гэдэгс. Энэ хүн ном би одоо яг тэр өгүүлбэрийн салбар ергээд энэ номыг бас бичсэн. Энэ номны бичсэн одоо дизайн загвар гэх юм бол өмнө нь бас өөр номнуудаас энэ номынас өөрөө энэ жишээ авсан байлээ. Одоо жишээл харах юм бол энд энэ хүмүүсийн бичсэн Java Parallel-ийн specification гэдэг нь 96 онд ийм фильмээ ямар ямар гэдэг C Parallel-ийн хэл гэх мэтлэн энэ бол өөрөө бас айгүй олон Parallel-ийн номнуудын одоо энэ стандарт юм одоо бичигдсэн энэ documentation гэдэс санаа авч загваруудаа ер нь авч энэ номынас өөрөө тийм загвараа бичигдсэн. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ бол маш сайн загвар гэж ойлгож байна. Ерөнхийдөө бол олон жилийн турш хөгжиж ирсэн. Өөрөөр параметруудаас бас санаа давсараад эдэд маскрипт энэ ном бол бичигдсэн. Тэнгүүд би бас энэ номоос бас адилхан тэр энэ номны бас санаа авсан номууд байгаа. C, ямар ямар сай, Java гэх бас өөр номны юм харагдчих шиг байна. Тэнгүүд тэдгээр номнуудын одоо яг санаа авсан зөвлөх нь би яг эндээс л санаа авсан нь болохоор яг энэ нэр томьёо энэ сэйн аваад яг ингээд инглиш хэлээр бичсэн зүйл байна аа гэж хацаа дээр ихэд бол цаашаа бол ном маань бол арай дээр бичигдэх байхаа гэж бол найдаж байна. Цааг бай цаа харацгаа абстракт операцийн ярьяа ингээд ном маань бол тэгээд ерөөхдөө бол номны ихэнх хэсэг маань л одоо яг энэ хүү загвараа бичгэнэ. Тэгээд төгсгөлд нь би бол ергээд appendix гэдэг зүйл нэмэгдэх байх. Appendix гэдэг зүйлийн номон дээр байна уу юу? Appendix гэж энэ номон дээр байна уу юу гэдэг. Appendix гэдэг би бас буруу чишиж магадгүй. Appendix. Энэ номдөөс олддоггүй. Хавсралт гэж. Хавсралт гэсэн байна. Зарим номнууд дээр бас айгүй тийм appendix гэдэг зүйлс л байдаг. Энэ ном дээр шиг байна уу? Энэ нь үсгэд маш чухал үлдээсэн ном. Appendix. Одоо энд бол харж байгаа янз бүрийн хавсралт, янз бүрийн одоо ингэ харагдаж байна. Тэгэд миний номны одоо нэлээд төгсөл авцаа appendix гэдэг зүйлс бол гарч ирнэ нэмэгдэн. Хавсралтуудын зарим хэсгийн одоо би одоо яг дүнгиж анхлан суртлж байгаа хүмүүс энэ хэтэрхий детальны одоо хэтэрхий их детальны зүйлсийг мэдэх шаардлагагүй гэж бодсон зүйлсийг нь би заримдаа яг энэ юм дээр өдрөл дутуу бичээд үлдээчихэн. Тэгээд доор нь бол нэг линк маягаар ч юм уу бичиж үлдчихөө үлдчих баг. Тэгээд бисэн энэ ном маань дахин дахин уншихаа бас тийм ном байна гэж зөвхөн нэг удаа уншичих бол биш. Тэгээд одоо нэг юм байна сураад сураад одоо явах тусмаа энэ номыг дахин дахин бас эргэж харах болно. Тэнгүүд төр одоо дүнгийн одоо анх сурж байгаа хүмүүс бол би тэр зүйлсийг мэдэх шаардлагагүй гэж үзсэн юм. Доор appendix гэдэг хэсэгт нь бол үтэж чинь. Тэг appendix гэдэг хэсэг нь очингууд нөгөө зүйлсийн талаар дахиад дэлгэрэнгүй дахиад детальны мэдээллүүдийг нь бол би тэр сүүлд нь бичих бах. Тэг appendix гэдэг нь монгол оролгийн хавсралт гэж хавсарт гэсэн үгээр орсон би баг энэ үгээр нь баг ашиглах бах. Тэгээ ерөөхдөө бол энэ үеийн дээр ярих гэсэн зүйл байна. Ерөөхдөө баг л энэ байлаа. За тэгээ харангууд ерөөхдөө бол өнөөдөртөө бол ном минь ийм их хөсгөл юм бичсэн байна. Үс тэр доор би юу вэ? 2-ыг үчэн 31 гэдэг нь файл сэвлсэн байх. Нэг Окей. Тэгээд одоо би юу чанартай холбоотой зүйлсийг үзсэн гэдэг нь яг нэр яг жодж юм. Ерөөхдөө бол би
8 сарын баг 20 хүртэл хэвцээ байна уу? Би баг дахиад баг нэг видео апплод хийхгүй байхаа гэж бодож байна. Номоо биш хүртэл юм. Яагаад гэвэл би саяасан ном дээр би айгүй удаж байна. Ийм хүн жоохон зүйлсийг би яваад 2 3 цаг бичиж байна гэж байна. Энэ маягаар явах юм бол яагаад 9 сард бол амжихааргүй болоод байна. Би бол номоо 9 сартаа 9 сартаа бол ер нь бол гарна гэж төлөвлөж байгаа байгаа. А тэгэд энэ текст хэлбэрийн бичих зүйлсүүд нь бол айгүй их одоо цаг авч байгаа. Энэ зүйлс нь бол айгүй их одоо бодож айгүй их найруулж айгүй их цаг зарцуулах зүйлс болж байна. Тэгэд дараа нь видеоны нэг видео хэсэг ч юм уу тэдгээр зүйлс нь бол би хамаагүй хурдан хийчих واخ. А тэгэд exercise гэсэн хэсэг гарч ирнэ. Тэгээд 8 сарын 20-ос ч юм уу би видеоны channel дээр сайтн дээрээ би одоо энэ домныхоо дизайн програмыг бичиж байгаа зарим хэсгүүдээс бол видеоныг бол апплод хийх واخ. Ерөнхийдөө бол би тэгээд гол миний хэл гэсэн зүйл нь юу гэхээр би ерөнхийдөө бол би 8 сарыг хүртэл бол 8 сарын дуустал гэж баг 8 сарын 20 баг дуустал гэж магадгүй байна. Ер нь 8 сард бол би одоо яг юм өнгөрсөн танагт байсан шиг идэхтэй апплод хийхгүй байхаа гэж хэлсэн. А тэгээд яг номондоо би илүү анхаарал одоо зарцуулах хэрэгтэй байна. Тэгээд одоо заримдаа би ийм жоохон зүйлийг бол 2 3 цаг бичнэ. А тэгээд дараа нь би одоо YouTube дээр видео ингээд тэр мэнь бас хэдэн цаг болчдаг. Тэгээд өдөр мэнь өнгөрчихэд байдаг. А тэгмэ түүний орон би болохоор нэг 2 3 цагт би нэг жоохон номоо уншиж хагаад дараа нэг цаг 2 цаг ч юм уу би тоглоом тоглох ч юм уу эсвэл татуур алхах эсвэл унтах ч гэдэм үү байдлаар жоохон тархиа амрааж хагаад дахиад суугаад дахиад жоохон хэсгийг бичээд гэх мэтгээр одоо явахгүй бол яагаад ч 9 сартаа бол амжихааргүй болох гэдэг нь. Тийм учраас ергээд бол би тийм зүйлийг хэлэхээс яг ойрын 8 сард бол ойрын хэдэн нартаа бол би одоо өмнөшөө идэхтэй гэдэг нь апплод хийхгүй баха. Тэгээд ерөнхийдөө бол 8 сарын 20 эсвэл 8 сарын төгсөлтөөр баг 9 сарыг 9 сар баг болох үеч юм уу. Тэр үеэс ерөнхийдөө бол би буцаад видеонуудаа бол апплод хийчихлээ. Тэр утлаа одоо би номон дээр бол анхаарья гэж хэлж байна. Тэгээд номоо гаргасны дараа бол би 9 сараас хойш одоо YouTube дээр ч апплод хийх өдрөөр бол би шууд энэ бага мэрэгчлийн илгээр дээр нь бол ярих болно. Дараагийн видео 9 сараас хойш одоо миний YouTube дээр апплод хийж байгаа юм гэдэг нь дандаа шууд энэ илгээр дээр ярина гэсэн үг. Тэгэхээр илгээр нь одоо дараа нь Google-с ямар нэгэн зүйл хаахт бол хамаагүй амар байдаг. Жишээлх юм бол би энд яг одоо номон дээр нэг хэсэгт би бол айгүй одоо толгой эргүүлжсэн нэг хэсэг байгаа cover. Одоо би яг энэ өөрийнхөө юу бичиж яхад яг MySQL parser бичиж яхад энэ номыг уншаад cover parentheses in cover initialized нэ энэ зүйлийг бол бишээ cover зөвч сараа cover parentheses parameter list энэ айгүй урт нэр энийг ч л би ойлгохгүй нэлээ нэг Google-с пост хийсэн зүйл бол байгаа. За цагаат хаана энэ өнөг байна. Би яг сайн санахгүй. Хич сэн шиг ороод Stack Overflow руу ороод асуудалтай харагдахыг. Миний асуудал тэндээс яаж хардаг үлээ. Аа, I not correct яри яри яра. Cover initialized нэ миний сэнд. Одоо энд бол миний бичсэн асуулт харагдаж байна. Би яг MySQL одоо 6-гийн parser-ыг бичиж байна. Тэгээ би яг энэ одоо documentation номыг харж байгаа. Cover initialized нэ гэд энэ зүйлийг ойлгохгүй байна. Бичсэн object literal дээр Ирээн яг маань интернэшнл 2015 одоо object literal-ийн линк юм бичсэн байна.
cover initiative энэ бол одоо ECMAScript 2015 гэдэг нь JavaScript хэлний 6 дахь хувилбар. Одоо энэ documentation-д уншиж байгаа энэ бол бид нар сэнгэл 2020 оны хамаг орчин үеийн болцоо нь бол арай жоохон дээр үе. Жоохон нь харагдах бах. Аа энэ сэс одоо уншиж байна. Come on. Уншичлаа. За тэгээд нөгөөний газар руу одоо өсрөх бах. Бүгэн уншиж дуусах бах шиг. Энд дарах юм бол chat section object initializer 12.2.6 object initializer гэж хэлж байна. Аа энэ дээр сарч байгаа би cover initializer-ийн энэ зүйлийг ойлгохгүй байна гэд. Тэгээд энэ section-ийг харах юм бол description дээр нь ингэж хэлсэн байна. Тэгээд энэ сум цацсан байна. Яг энэ хэсгийг нь би cover initializer-ийн нэг хэсэг нь ойлгохгүй байна. Тэгээд би нэг цааш нь судлаад тарчсан энэ маань ийм зүйл байсан. Энэ нь ийм зүйл, тэр нь ийм зүйл. Initializer starts with тэнцүүгийн тэмдэгээр эхлэх ёстой. Нарангу тэнцүүгийн тэмдэг байна. Тэнгүүд which means I can assign property assign яри яри яра биш үү object дотор тэнцүү property бол тэнцүү value гэд ингэж биш болно гэсэн үг. Юу гэсэн нэг төрөө намнаас нь шууд. Тэгээ би үүнийг нэг одоо browser дээр ажиллуулад үзлээ. Тэнгүүд syntax дээр syntax error invalid shorthand property initializer гэсэн error зааж байна. Аа түүний юм би гэсэн мэнэ үүс ийм нэртэй одоо error заалаа. Тэгээ бүр толгой хэрэгчлээ би Mozilla-гийн documentation руу ороод уншсан л гэж байна. Object initializer тэнгүүд энд бол ямар ч тийм юм харагдахгүй байгаад байдаг. Ямар ч тийм зүйл алга байна. Cover initializer name гэж яг юу юм бэ гэж дараа нь би энд edit хийсэн байна. Энэ хүн одоо answer бичсэн тэр нь хаа байна login fs met гэнэ тэр login fs met айна одоо энэ San Francisco байдаг California San Francisco ка гэдэг нь андарсан San Francisco гэнэ login fs met work with inklings ямар нэгэн software engineer maintain Bubble JS maintain хийдэг чөлөө цагаараа яа тэгээд яа баба. Окей юм хүмүүс энэ үнийг бичсэн хариулт байна. Чиний зүгөөл гэж юм. Энэ зүйл бол syntax error ингэвэл тэгэн дата ингэвэл тэх болон хари ингэх юм бол destructuring зүйл syntax error биш болно. Баба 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 баа гэдэг надад юм бичсэн. Гэрээ нэг цай арах юм бол энэ хөлбөр дээр ингэе бичсэн байгаа баба баба. Тэг битэр энэ дээр comment нээсэхэд надад битэр бас нэлээд ярилдсан. Би дарын коммент чит хээ энэ дэр ингэсэн чинь тэгээ тэнгүүд үзснэ тариу учаад тэнгүүд би дахиад хээ тэгсэн чи дахиад ингэлээ па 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 тэр хамгийн суулт нь бэ окей би ойлгочлаа thank you окей тэгээд иймэрхүү байдлаар бол ерөөхдөө бол одоо яг энэ мэрэгжлийн хэлгийг мэддэг байх нь бол хүмүүстэй харьцаад бол би нүнийг бол амьдралдаа бол нэг ч удаа харж байгаагүй нэг ч удаа нүдэд би үзэж энэ нэг байдлаар юуч мэдгүй тэгээд энэ асуулт өгчсэн гүрийн надад хариу өгчсэн. Тэгээд бид хоёр хоорондоо мэрэгчлийн хэлхүүдээр хоорондоо харьцагд бол ямар ч гадны юм хаач байгаа юм дэлхийн альч үзэгт байгаа юм тэгэл чөлөөтэй бол ярьж болдук. Тэгээд энэ миний одоо ингээд stack overflow дээр асуусан асуулт масуулын зөвөнд дарах юм бол дандаа тийм баа одоо мэрэгчлийн хэлхүүдээр өөр бусад асуулт олж ихсэж адилхан. Энэ BC sharp програмын derivative API гэдэг зүйл төр бичиж байгаа external command бичиж байгаа бас асуусан асуултад байх шиг байна. Ийм яра кодны хасгийг бичсэн. Тэгээ ерөөдөө бол ийм ингэж одоо юу яг бодит амьдралын параметрын дээр одоо ингэж одоо хүмүүстэй одоо ингэж хэлбэр мэдлэг хэлээр ингэ гэдэг ярьдаг учраас монголчууд үүнийг бол орчуулах нь бол би боруу гэж боддог. Тэгээд би хүмүүст яг бол дандаа яг англи хэлээр нанг дүгнүүдээр юм бол энэ бол заадаг. Энэ өнөөдөрийг бол тэгээд яг би ичнэд тэр хүмүүс зааж өгдөгс чинь тэр хүмүүс бас миний хийсэн зүйлээ тэр толгонд бүгдийг нь бол тогтоон нэгж бол байхгүй. А тийм учраас тэр хүмүүст одоо дараа нь дахин харах нам болно гэж хэлээ таамаар болохоор одоо бүх энэ нэр томьёо гэдэг зүйлсүүдийг энэ бичээд тодорхойлтуудыг нь бичсэн байх юм бол энэ бол яг одоо ECMAScript програмын хэлний бараг Википедиа гэдэг шиг зүйл болох болно. Зэг энэ би өөр очны хамт хамт энэ юу асаж сайн
Одоо энэ бол зөвхөн одоо саяны парам хэлнэс гадна одоо өөр өөр зүйлсүүд бас байгаа. Энэ бол одоо супер юусэс одоо гин одоо систем админ гэдэг юм арц тацвал энд бол бас арай өөрөөр ялцсах байх юм би яаж ялцсан байна гэхээр тийм. Одоо энэ бол парам хэл шинэ компьютер шинжилгээ ухаан гэж ярьдаг зүйл би яриад байгаа зүйл. Энэ бол одоо ямар нэгэн парам хэл зүйл шинэ FFmpeg гэдэг command line tool одоо би энэ browser дээр шинэ үү гэдэг энэ компьютер дээр инсталсан байна. FFmpeg. Воу, би энэ компьютер дээр инсталтаг байгаа юм байна. FFmpeg. Вау. Окей. За тэгвэл би сервер рүү ороод гээ. FFmpeg. За тэгвэл энд сервер дээрээс FFmpeg юу гэнэ яцсан бэ? Баннерыг ин би хаачихсан байна. Шээ. Гин яаж баннерыг одоо харах юм гэдэггүй. Аа, даавар. За тэр чи яг. За энэ тэмдэг одоо нэг command line бол тэгвэл hyperfast audio and video encoder гэж байна. Тэнгүүд одоо энэ command line tool дээр хүртэл одоо энэ параметр гэдэг үгээр хэлж байгаа нь correct параметр. Энэ бол одоо бас компьютер шинжилгээ ухаанд маш их ашиглагддаг үг. Одоо энэ ECMAScript параметр дотор манайс адилхан параметр гэдэг үг бол хаасайг бол байгаа. Параметр. А тэнгүүд ECMAScript параметр гэж одоо яг юу хэлээд байгаа юм одоо компьютер шинжилгээ ухааны параметр гэж юу гэлдэг үү гэх мэтчлэн иймэрхүү байдлаар бол ном маань бол одоо бол бичигдэж байгаа. Тэгээд зарим хэсэгтээ ялгаа бичсэн байгаа. Тэгээд юм бичиж байгаа шалтгаан нь компьютерийн шинжилгээ ухаанд гэж их тий тодорхой бичсэн байгаа. Тэр нь болохоор зөвхөн одоо энэ ECMAScript гэсэн параметрын бол биш. Компьютерийн шинжилгээ ухаанд нь өөр бас параметрнүүд төрч юмс өөр бас зүйлс төр бол хүртэл ижилхэн одоо ижилхэн байна гэсэн үг. Аа тэгвэл дараа нь би одоо энэ талаар нь компьютерийн шинжилгээ ухаанд юм уу? Олон тооны нэг буюу түүнээс олон тооны value-нуудад ямар нэгэн value гэж юу юм бэ гэдэг юм бол дахиад дэшегэ харна гэсэн үг. Value гэдэг бол ийм зүйлээ. Тэгээ ингээд уншаад ирэхээр ергээд бол яг юм уу бол долоод нь илүү амархан орох уу гэж бодлоо над чинь. Тэгээ нэг түүнээс олон тооны value-нуудад ямар нэгэн үүдлэгийг програмны хэлний тэмдэгтүүдийг үүдлэгт програмын хэлний тэмдэгтүүдийг оператор гэж нэрлэдэг. Операторууд нь зарим тохиолдолд үү байж болох бөгөөд тухайн үг эсвэл тэмдэгт яр ингэ дахиад жоохон найруулгын өчч бас бичих ба. Тийм, тэндээс миний гол илгэсэн санаахаар энэ компьютер шинжилгээ ухаанд гэдэг нь болохоор зөвхөн JavaScript параметрнд хязгаарлагдах зүйл биш шүү. Өөр бусад зүйлс дээр ч гэсэн энэ өгнүүдийг ашиглаад өөр хүмүүстэй ярьж болно гэдэг зүйл хэлэх гэдэг. Энд бол супер юзер гэж юм бол одоо жишээ нь дандаа систем админуудын ярьдаг сайт биений хооронд асуулт тавиад ажилтнад нь одоо Stack Overflow гэдэг үг ерөнхийдөө энэ бол амар том сүлж. Тэгээ энд бол одоо парамейл дээр арах бүрийн одоо бас бага ажлын байрнууд байна онлайн, ремоут, янз бүрийн хэдэн доллар ба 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 дандаа ажиллах. Тэгээ арангу JavaScript, Node JavaScript, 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 JavaScript ажлын байр бол Java, Node JavaScript, Node JavaScript. Тэр чигээр нь энэ баг ихэнх нь JavaScript харагдаж байгаа. Тэгэр тийм учраас ергэд бол одоо дэлхийд төрөл ер нь бол JavaScript ажлын байр бол маш их байгаа. Аа тэгээ эдгээр зүйлсд одоо ажлын байрны ялцсан байцанд ороход хүртэл яг л сайн ийм мэрэгчлийн хэлнүүдийг ашиглаж бол яригдана. Бүх асуудал бүх зүйлс нь мэрэгчлэлээр яригдах учраас намаа би дандаа намдэр эдгээр мэрэгчлийн хэлнүүдийг дандаа яг англиар хэлбэрээр нь ашигласан. Окей, тэгэхээр одоо ерөнхийд бол ийм үг юм дээр баг ярих зүйлээ яриад дуусчлаа гэж бодчихээн. Хм.
За тий. За тэгэхээр sorry миний үзэгч нарт YouTube-ийн үзэгч нартай би яриа. Ингээд төгсөлнө. Sorry одоогийн 8 сартаа бол өнөөдөр 7 сарын 30 одоо 8 сар болох гэж байна. А маргааш нэг өдөр тэгээд нөгөө өдөр 8 сар болох юм. Тэгээд 8 сартаа бол би YouTube дээрээ дахиад идэвхтэй видеонууд бол оруулахгүй байх. Тэгээд 8 сартаа би бол яаж игээд намайг бичээд дуусчихъя. Дуусгах гэж оролдуулна. А тэгээд 9 сараас буцаад хичээлүүд маань бол дахиад YouTube дээр видеонууд бол би хийчихлэх байх. А тэр үедээ бол би яг эдгээр бүгнүүдийг яг мэрэгчтэй үгээр нь ашиглаж чинь гэсэн үг. А тэгээд дараа нь YouTube-ийн видеонууд маань утлаараа илүү ном маань гарсны дараа бол номыг маань уншсан хүмүүс бол видеонууд маань илүү илүү одоо сонирхолтой болох болов уу гэж би бол тэр нь бол найдаж байна. За тэгээд дараагийн видеогаар уулзлаа. Баяртай.